Samsonite брэндийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи, байгаль дээлтэй материал болон хамгийн бат бөх уян хатан материал ашиглан мэрэгжлийн өндөр түвшин, сайн чанарын цүнх, үүргэвч чамдааныг үйлдвэрлэдэг учраас олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн брэнд юм а. Өдгөө 110 жилийн давтагдшгүй түүхийг бий болгосон Америкийн Samsonite брэнд нь хөнгөн бат бөх ачаа дэшийг найдвартай хамгаалдгаараа хэдийнэ танил болсон. Эрхэм үзэгч та бүхэндээ дэлхийн цогц чамдааны үзэсгэлэн талаар мэдээллийг хүргэж байна. Наран их дэлгүүр нь Монгол улсад цар ганц болдог дэлхийн цогц чамдааны хямдралтай үзэсгэлэн худалдааг 2018 оноос хойш өнөөдрийн хүртэл 3 дахь жилдээ зохион байгуулж байна. Үзэсгэлэн худалдаанд Samsonite, American Tourister, Camelin, Dilse, Victorinox брэндийн цогц чамдаанууд оролцох бөгөөд өмнө нь хямдарч байгаагүй онцгой хямдралыг хэрэгдэгчдэд зориулж байна. 2020 оны 5 сарын 12-ны өдөр нийгмийн хариуцлагын хүрээнд Samsonite брэндийн цүнх үүргэвч чамдааныг эмнэлгийн ажилчид онцгой болон цагдаагийн албан хаагчтай зориулан тусгайлан 40% хямдралтай худалдааг төлөвлөж байна. Үүнээс гадна худалдан авалт бүрт нэг удаагийн амны хаалт, 100 сая төгрөнөөс дээш худалдан авалт бүрт наран их дэлгүүрийн loyalty card бэлгэлнэ. Цогц чамдаан үйлдвэрлэлээрээ дэлхийд тэргүүлэгч Samsonite брэндийн цоо шинэ загвар, технологийн гайхамшигийг мэдрүүлэх Lightbox-ыг танилцуулж байна. Samsonite брэндийн түүхэн дэх хамгийн бат бөх материалаар хийгдсэн бөгөөд өвөрмөц хэлбэртэй цохилт оргилдоос хамгаалсан үл хагарах бат бөх материалтайгаас гадна гайхамшигмар хөнгөн загвар юм а. Бат бөх чанараараа дэлхийг байлдан дагуулж байгаа хамгийн эрэлттэй шинэлэг загваруудын нэг юм. Булангийн хамгаалалт, давхар дугуй, сайжруулсан тодорхойлолтой бөгөөд өөрийн жин нь ердөө 2.2 кг жинтэй. Дугуйн тасралтгүйгээр 32 км газар чирэхэд даацын 8 дугуйр хайлахгүй бартаа цам дэвдэрдгүйгээрээ даваа талтай. Энэ зун та аялахаар төлөвлөж байгаа бол танд Lightbox-ыг санал болгож байна.